Staff хүнд кофе цай ярилцлага үргэлжлэн хурч байна. За ялч дугаарын зочноор Top Genus боловсролын төвийн захирал Майд Цэцэг өрөг дээрсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэнд. За нэвтрүүлэгт маань өргөдөн эрдэгт баярлалаа. Бид нэвтрүүлгийн уламжлалт тасар таныг хамттай кофегоор дайлье. За Майд Цэцэг өрөгт өглөөдөө ер нь хэр кофе яадаг бай? Ер нь яг хуу нэх ууч чаддаг сүл үед гайгүй сороод байгаа. Ер нь кофе хийсэн. Айгуугаа амталсан. За баярлалаа. Кофе нь. За кофе хамтрахан уугаарай. За. Тэгээд нэвтрүүлэгт өргөдөн ирсэн гол зорилго бол боловсролын төвийн тухайд за боловсролын төвийн зүгээс одоо сурагчдад тийм ээ ерхий боловсролын сургуулийн 1-12 дугаар ангийн сурагчдад зориулсан сургалт хичээлийн хоцрогдол за мөн одоо гадаадад суралцах хүсэлтэй IELTS TOEFL гээл олон төрлийн шалгалтуудад бэлтгэж байгаа залуустай зориулсан сургалтыг явуулдаг. Тэгээд сүүлийн үеийн сонь сайхнаас хаваалцаач. За манах нөгөө яг хамгийн сүүлийн үеийн сонь гэх юм бол яг вебсайтаа ашиглан дооруулаад яг дүнжиж эхэлж байна. Зарим хүмүүс маань мэдж байгаа яг нөгөө 2 жилийн өмнө нэг шинэ вебсайт нэгээ тэрийгэ туршилт байдлаар нэлээ ашиглаж агаад одоо яг нөгөө хамгийн сүүлийн үеийн одоо хамгийн сүүлийн байдлаар гаргасан байгаа вебсайт тий. За энэ дээр болохоор гол давуу тал нь юу гэхээр манад чинь хотын хүмүүс Улаанбаатар хотын хүмүүс дэс гадна нөгөө орон нутгаас ер нь маш их хүүхдүүд ирж суралцдаг л да. Тэгээ мэдээч хэрэг ирж сурах нь бас сайн л байдаг. Нэмээд одоо юу гэдгийг онлайнаар бас суралцъя гэсэн хүүхдүүд ер нь маш их хандж байгаа. Тэгэхээр ер нь тэр хүүхдүүдтэй зориулсан ийм одоо шийдэл гаргасан. Тэгээ манай дээр байгаа бүх хичээлүүдийг тэгтээ яг хуу анги нь олвол 10-аас 12 дугаар анги хүүхдүүдэд зориулсан. Ахлах ангийнх. Тийм, ийм вебсайт нэгсэн байгаа шүү. Тийм. За, Улаанбаатар хотын хүүхдүүдийн хувьд бол өнөөдрөөс сурагчдын амралт эхэлчихлээ. Ерөнхий боловсролын сургуулийн орон нутгийн тухайд өнгөрсөн 7 өдрөөс эхэлсэн хүүхдүүд хэр одоо хичээлийн хоцрогдлыг арилгах, яшт бэлдэх, тийм ээ. Ямар ч байсан одоо энэ амралтын өдрүүдэд зориулаад сургалтанд хамрагдах хүсэлтэй. Харин тий одоо ер нь яг энэ чухал бас өөрийн хоцроглыг арилгах чи тий одоо эсэлтийн үрхэ шалгалт өгч байгаа хүмүүсийн хувьд бол ерөөсө цаг хугацаа минут гэдэг одоо ерөөсө маш чухал байдаг. Яг л бэлддэг үе нь л тий. Тэгээд манай дээр 7 төрлийн хичээлээр эсэлтийн үрхэ шалгалт нь бэлдэж гээ. За мөн одоо 1-5 дугаар анги бага анги хүмүүсдэд сурч болно. За тэгээ 6-аас ер нь 10 дугаар анги хүмүүсд ч бас дунд анги хүмүүс сурч болно. За мөн эш гэсэн юм хичээлүүд байдаг. За яг уу ер нь онцгойлон ээшийн хүүхдүүд маань одоо чухал үе нь байгаа учраас ээшээсээ бас төрүүлээд ярья гэж бодож байна тий. За ер нь эсэлтийн үрхэ шалгалтын бэлтгэхийн тулд манай дээр 3 сарын хөтөлбөрт суухад ер нь хангалттай байгаад байгаа. Манайх ч одоо нэг 20 мянган гаруй хүүхдүүдийг сургаж төгсгсөн одоо 11-р хичээлтэй үйл ажиллагаа явуулж байна. Тий. За тэгээд энэ 20 мянга гаруй хүүхдүүдэд гарч байгаа энэ өөрчлөлтийн юм аа одоо бид нар бас дүгнээд анх бол 2 сарын хугацаанд эсэлтийн үрхэ шалгалтанд ер нь бол бүрэн бэлддэг байсан. Тий. Ер нь л нэлээ одоо бэлдсэн хүүхдүүд болгон одоо ер нь хөсөн сургуульд орчдөг. За тэгээд яг хүүхдүүд маань арай жоох уртэж болохгүй юу гэлтэй жилийн хөтөлбөр 6 сар ч юм уу арай жоохон ингээд олон сарын хөтөлбөр байж болохгүй юу гэж ер нь их асуугаад байдаг. Болсонтой холбогдуулаад манах за ер нь 2 сар биш ер нь 3 сар болгоё. Гэт за тэгэх юм бол бас нөгөө үр дүн мэдээч хэрэг нөгөө нэг сэдв дээр байсан бодлого бодох бодлогын тоо нэмэгдэх ч гэдэг юм уу тий арай бас нөгөө тестийнхэн хэмжээ нь арай олон болох ч гэдэг юм уу тий ажилласан тестийнхэн туршлага нэмэгдэн ч гэдэг юм уу энэ зорилгоор бид нар яг уу 3 сар болгосон тэгээд 3 сар дотроо ол ер нь маш өндөр түвшинд бэлтэж байгаа гэж ойлгож байна. За жишээлх юм бол одоо 12 дугаар анги мөртлөө бүр 7-8 дугаар ангийн төвшин хүүхдүүд ч ихсэх хэрэгтэй. За тэгээд ер нь яг хоцрогдлолтой хүүхдүүд ер нь маш их зорж ирнэ. За хоцроглохгүй ч хүүхдүүд бас ирдэг. Энэ нь ол ерөөсөө төвшөнтэй нэг айхтар хамааралгүй гол нь эсэлтийн үрхэ шалгалтын хөтөлбөр гэдэг мань өөрөө их онцлог гэдэг. За тэгээд нөгөө за жишээ нь хоцрогдлолтой хүүхдүүд ирсэн байлаа гэж бодоход 3 сар дотор ерөөсөө бүрэн хоцрогдлох бол.
тийм энэ дээр бол ерөөсөө баттай хэлж байгаа. Тийм ягаад тэгэхээр нөгөө манай одоо жишээ нь багш нар олвол ерөөсөө яг 100% тулж ажиллана. А нэгч хүүхдийг ерөөсөө орхигдуулахгүй. А зааж байгаа. Дээрэс нь юу гэдгийг хэрвээ хүүхэд маань нөгөө ойлголтын түвшин жоохон өөр өөр байгаад байдаг ч гэдэг нэг жоохон утаа ойлгоод ч гэдэг юм уу те. Тийм хүүхдүүд ах юм бол одоо ээж төгч байгаа үед бол бүр бид нар өөр цаг хугацаа тэр хүүхдүүдэд байхгүй гэдэг үгнээс бид нар одоо үн төлбөргүйгээр задчны ингээд сурах цаг чинь дууссан гэхгүйгээр одоо нэмэлтээр үн төлбөргүй тавталгуудыг үг авчдаг. Тийм. А заавалчгүй одоо жишээ нь математикийн хичээл бол ер нь хамгийн жоохон хэцүү хүнд хичээл аваад байдаг шүү дээ тий. А тэгэхээр ер нь математикийн хичээл дээр тэр тусмаа дандаа одоо цагаа сунгаж багш нар маань хичээл зааж байгаа. Дахиад нэг цаг, хоёр цаг бараг шахав. Одоо сунгаж таадаг. Тэгэхээр ер нь юу гэдгийг ойлгохгүй байхаа ч гэдэг юм уу, хоцрол маань арилахгүй байх та гэдэг тийм одоо асуудал айдас бол байхгүй. Нэг л жоохон хоцроод ирэхээр хүүхдүүд айцтай болчихдог тийм. За би одоо ингээд сурахгүй юм байна гэдэг юм уу? Би угаасаа ойлгохгүй юм байна гэсэн. Вебсайттай одоо вебсайтаа шинжилснээс хойш хандлт хэр вэ? За энэ жилийн тухайд миний ажигласнаар 12 дугаар ангийн одоо төгсөгчдийн хувьд нөгөө ковидын одоо жилийн нэлээд хоцрогдлыг авчихсан хүүхдүүд байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр маш олон хүүхдүүд хандж байгаа болов уу? Тийм. Манайх ч одоо яг нөгөө 4 сарын 1-ээс гээд өнөөдрөөс вебсайта эхэлж байгаа. Тэгээд яг шинэ мэдээлэл гарч байгаа юм тийм. А харин хандалт гэх юм уу одоо яг тийм нэг бас асуу сургалж байгаа хүмүүс бол ер нь их байгаа. Тийм. Тэгээд ер нь одоо их байдаг учраас бид нар энэ одоо шийдлийг гаргаж байгаа. Вебсайта ажиллагаанд оруулж байгаа. Тэгээд өнгөрсөн хугацаанд нэг хуучин вебсайт дээр бол яг ковид үеэр бид нар хичээлээ бүгдийг нь бэлдээд 500 гаруй хүүхдүүдэд сургалт явуулчихсан байгаа. Тэгээд энэ дээр нөгөө нэг хичээлүүдийн маань контент бол хിവэрээ харин зөвхөн вебсайтыг хэрэглэх нөх хэрэглээг нь илүү гоё олгох, хэлбэрчлэх, илүү орчин үеилэг болгох ч гэдэг юм уу те. Ийм зүйлсүүдийг хийгээд одоо яг шинчилсэн байлаа гаргаж байгаа. Харин контентүүдийн хувьд болохоор бид нар нөгөө туршсан хичээлүүд байна. За хүүхдүүдийн одоо гаргаж байгаа амжилт бол бас нэлээд өндөр байсан тухай үед ерөөсөө бийтер ингээд үтснээс баг ялгаа алгаа тий би оо математикийг химийг ерөөсөө ингээд ойлгодгүй ээжээ яг онлайн юм хөтөлбөр видео хичээлүүд мөртлөө ерөөсөө маш ойлгомжтой байна. Тэгээд нөгөө гол тава тал нь юу вэ гэхээр нөгөө онлайн хичээлийн цахим хичээлийн хөтөлбөр маань яг нөгөө лайв байдлаар биш видео бэлтцсэн байдлаар ингээд хөрөгж байгаа. Тэр нь юу вэ гэхээр ерөөсөө маш өндөр түвшинд бэлдсэн видео хичээлүүд байна гэсэн. Тухайн үедээ нэг лайваар багш нэг юм хэдийн юм одоо хэлээд өнгөрөх биш тий. За яг эвгүйсэн боловчлаараа. А энэ маань өөрөө юу гэдэг юм маш олон удаа засаж, янзлаад хүүхдүүдэд хамгийн ойлгомжтой байх хэлбрээр нь видео болгоод эцсийн байдлаар гаргацсан хичээл байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ өөрөө нь ерөөсөө давуу тал нь юу вэ гэхээр давтаж үзэх боломжтой. Нэг удаатаа үзээд одоо дахиж үзэх боломжгүй өнтер биш гэсэн. Ерөнхийдөө нэг 3 сарын хугацаатай хүүхдэд ирэх олгогдно. За энэ дээр бол ерөөсөө хідэн ч удаа үзсэн давтаж үзэх боломжтой. Ерөөсөө нөгөө нэг танхимын сургалтын даас илүү давуу талтай гэсэн. Танхимдэр бол ерөөсөө багш маань нэг удаа хэлээл нэг өдөр хичээлээ ороод дараа нь маргааш нь дахиад нөгөөдхийн заагаад байна гэсэн ойлголт байхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр ер нь вебсайт дээр байгаа видео хичээлийн хамгийн том давуу тал нь тэр байна. Тэгэхээр ерөөсөө хүүхдүүд ерөөсөө 100% тэнцэнээс мэдлэг авах боломжтой. Аа за дээрэс нь энэ манай вебсайтын давуу тал юу вэ гэхээр бидний 11 жилийн тэ турш бэлдсэн энэ хөтөлбөрөөр хамгийн одоо манайдаа хамгийн сайн ер нь багш нараас сайн тэгээ хамгийн сайн гэсэн багш нараараа бэлдээсэн учраас ерөөсөө энэ дээр ал маш их тийм давуу тал байгаа гэж ойлгож байна. Хүүхдүүдийнхэн яг амжилтуудаас та дурдаж өгөөч. Түрүүн маш олон хүүхдийг сургасан олон жилийн туршлагатайг мэдж байгаа бид. Тэнгүүт яг зорьсон одоо сургалтуудаа аваад хүссэн сургуулаа авсан амжилтуудыг бас дурдвал одоо яг өнөөдөр үзэж суугаа ээж аваад хүүхдүүдэд бас мессеж болох юм л та. За яг ер нь нөгөө амжилтуудаа их эртгэл та нэвт те. Амжилт гэх юм бол ерөөсө төгсөн хүүхэд болгоны гарч байгаа. Энэ бахархал учраас дахин дахин ярих нь л үүтэй тий.
төсөө хүүхэд болгонд гарч байгаа. Тэгээд ерөөсөө бараг л нөгөө нэг 100% гэтг шиг сургуультай орчин. Яг нь зүгээр нэг юм хөгжилтэй гэх юм уу нэг юм кейсийг ярих гэж бодож байна. Ерөөсөө энэ маань бас нэг төрлийн амжилт гэх юм уу тий. Өнгөрсөн жил гарсан. За нэг хүүхэд энэ яг нөгөө сургуулийнхаа оног нөгөө нэг элсэн өрхийн шалгалтын оног сонсчоо сургуулаа авсан сургуулаа авснаа хоёр сонсоог байж гад нэг гарсан нэг түүх байхгүй хөгжилтэй. Тэр маань юу ихэр нэг эцэг их за манай хүүхэд ингээд математикийн хичээл дээрээ 400 хоно авчлаа гэд ингээд гомдлж байгаа юм. За бид нар чи яана энэ гэж сандраал те нөгөө хүүхд маань угн сайн гайгүй хүүхд байгаад байдаг гэтэл нөгөө нэг оноо найгуу байгаагаад байдаг те энэ дэвтгийн нөгөө нэг юм жоохон фэйл болцсон юм шиг нэ нэгэн тохиолдохгүй бос нь болохоор нэлээ өндөр оноо авцсан тэр нь болохоор тэр хүүхд маань болохоор жоохон хамгийн бага оноог авцсан хүүхд байгаа тахгүй юу тэгээ бид нар чи хүүе яана яагаад одоо ингэж ийм бага оноо авчваа те бусад хүүхдүүд маань бол нэлээ өндөр оноо авчаад байдаг манайх чи нөгөө тухайн жил өнгөрсөн жил чинь усын дундаж оноо 400 гарантай л байсан. Тэгэхэд манай хүүхдүүд дандаа 600, 500, багадаа 500 гаргаад, тэгээд 600 гаргаад математик дээр авч ирсэн, 700, 800 авсан зөндөө хүүхдүүд байсан. Тэг хамгийн юм нөгөө нэг бага оноо авсан хүүхдээ ингээд яана энэ гэдэг ингэжсэн чинь нөгөө хүүхд маань сургуулийнхаа нөгөө юг сонсохгүй юу? Хариу нь гарсан чинь усын дундаж угаасаа тийм баг байсан. Тэгээд нөгөө сургуультай олвол 100% орцсон. Тэгээд дээрэс нь бүр ангиасаа ганцаархнаа хамгийн өндөр оноог авсан байж таарсан. Айгуу сонирхол. Тэгээд бид сургуулийнхаа ангиас. Тий, үгүй өөрийнхөө нөгөө анги штэ сурдаг сургуулаасаа тэр 400 оноо нь болохоро хамгийн ганцаархнаа хамгийн өндөр оноог авсан юм тохиол гарсан. Тэгээд бид нэр оо за тийм байлгүй дээ бүр гээд ингээ бүр бөөм баяр болчихсан байхгүй юу? Ямар ч байсан сайн дуу хана авахстай хөөхтэй. А нөгөө ингээд тэр чинь нөгөө юм байдгийн одоо ингээд манахаас оноо амлах уу гэж асуугаад байдаг байхгүй юу? Оноо амлах бол бид нэр ямар ч боломжгүй байдаг. А өөрөөр хэм бол юувэ гэхээр тухайн жил одоо яаж үнэлэгдэх гэдэг нь ерөөсө тодорхойгүй байдаг байхгүй юу? Тэгэхээр ерөөсө тэрийг оноо амлана гэдэг маань жоохон тийм нөгөө худлаа юм амлах гэдэг шүү дээ тий. А жишээ нь нийгмийн хичээл дээр 20 жилийн өмнө гарч ирсэн тохиолдол. Бүр 95%-тай гүйцэтгэлтэй хийж хахад оноо 600 байдаг байхгүй юу? Тэгсэн мөрчлөө 600 гэдэг маань өөрөө өндөр оноо болоод хүссэн сургууль руу бас орчиж байгаа. Тэр нь өөрөөсөө 700 оноо хүрээгүй гэдэг ерөөсөө тийм проблем биш гэсэн үг. Тухайн жил жилийн хичээл болгоны оноо үнэлгээ өөр өөр. За жишээ нь өнгөрсөн жил ихэд чинь улсын дундаж математик 400 итгэнэл байсан байхна шүү дээ тий. Дундаж хөөхдөө тийм байсан. Тэгээд тэрнээс 500 авчна гэдэг маань өөрөө нэлээ өндөр оноонд ороод байна гэсэн үг. Ягаад тэгэхэр тухайн одоо материал маань өөрөө хүнд байсан байж болно тий. За эсвэл одоо юу гэдгийг өндөр оноо авсан хүүхдүүд маань нэлээд өндөр оноо аваа. За дундаж хүүхдүүд маань жоохон багтуу оноо авсан байж болох байхгүй. Тэгэхээр ерөөсө тэрний нөгөө хэмжээст оноо гэдэг чинь урьдчилж хилээд тэрийг 700 авнаа, яг ч хам 700 авуулнаа гэдэг бол ерөөсө жоохон худлаа зүйл болчихж байгаа гэсэн. А харин чанар бид нар бол чанар үр дүнг амлалтдаг. Ерөөсөө сургуулийг нь амлалтдаг гэсэн. Хангалттай яг сургуульд орох хэмжээндээ болно гэдгийг бид нар 11 жилийн турш амлаа явьж байгаа. Тэгээд тэр бол ерөөсөө яг л бодтой хэлсэндээ байгаад байгаа гэж ойлгож байна тий. Одоо хамгийн тийм таархоо авсан хүүхэд маань гэхэд чинь ангидаа ганцаараа хамгийн онц аваад тэгээд төгсөн сургуульд ороод ингээд бөөм баяр болоод бүр эсэргээрээ талархлаа илэрхийлжсэн. Хоцрогдол ер нь юунаас болдго юм болоо? Үнэхээр энэ одоо хичээлийн хоцрогдол одоо арилгахгүй хөөхд гэж байх уу? Яг уу мэдээч хэрэг хүн ухраас бид нэр одоо гэдэг нь 100% одоо нэг ийм хувц үйлдвэрлэнэ гэдэг шиг ингэж хэлж чадахгүй. Тэгтээ миний хувьд бол ерөөсөө 100 тэгж нэг огт хоцрогдол арилгахгүй хөөхд гэж бол байхгүй гэж бодож байгаа. А энд юу нөлөөлөд байна вэ гэхээр ерөөсөө хичээлдээ хэр зэрэг өтөвтэй оролцож гэнэ вэ тий хичээлээ тасалж гэнэ үү гэдгээсээ ерөөсөө шууд 100% хамаарч байгаа болохоос биш тухайн хүүхэд өөрөө одоо хичээлээ тасалхгүй тэгээ дээрэс нь өөрөө өтөвтэй байгаад
одоо өгсөн даалгавраач гэдэг юм уу сайн хийгээд ингээд явж байгаа хүмүүс ерөөсөө арилахгүй байх гэж байхгүй. Нэг одоо жишээ гарч ирсэн тэр нь юу вэ гэхээр нэг 100 сорсох тахгүй юу? Манай дээр сурч дуусчаад нэг юм сэтгэлээ хэлээ явж ирсэн. Юу вэ гэхээр би ерөөсөө өөрийгөө хамгийн бүтггүй, хамгийн муу, тий сургуулиасаа хамгийн муу хөтөл гэж бодож байсан. Тэгсэн чинь би ингээд 100-ийн шахсан нэгэн сарын хөтөлбөрт ингээд ээштэй бэлдээд явлаа. Одоо би 100% ерөөсөө хөсөн сургуультай орно гэдэгтээ 100% итгэлтэй боллоо. Ерөөсөө би яаж ийм зүйл басан гэдэгт ч итгэхгүй байх гээд ингээд явж байсан. Тэгээд нөгөө хүүхд маань бүр сургуулаасаа хамгийн сайн хүүхд болоод бүр бусад хүүхдүүдтэй өөрөө нөгөө муу эс учраас тийм хүүхдүүд чих юм нөгөө бусдын төлөө гэсэн сэтгэл бас гардгийн юм шиг байгаа юм. Тэгээд нөгөө бүр ангийнхаа хүүхдүүдтэй нөгөө сурсан юмудаа заагаад өөрөө бүр ингээд сургуулийнхаа шилдэг хүүхдээр болж төгсөж исэн ийм тохиолдолч байдаг. Тэр ерөөсө тэнд хүүхдүүд ерөөсө буруу байхгүй гэж би бол айгүй хэлэх дуртай. Ягаад тэгэхээр нүү гаргаж байгаа амжилтууд маань ерөөсө энийг хилээд байна л та. Манай хүүхдүүдийн амжилт манай амжилт гэхээс илүүтэй тий. Хүүхдүүдийнхаа ингээд гаргаж байгаа үр дүнг харахаар ерөөсө тэнд бол сурахгүй хүүхд хоцроглон арилахгүй хүүхд гэж ерөөсө алга байна. Хамгийн гол нь юунаас ч болоод юм хэр хичээлэл таслахгүй байх. Ганц нэг кейсүүд байдаг л да. Магадгүй багш нар за энэ угаасаа ойлгодгоо гэдэг нэг хичээлээс гадуур жоохон хойх нуур ингээд үлдээчдэг тэр хүүхдтэй төдийлөн одоо тул чарцдаггүй ч гэдэм үү. Ээж аавд маань ч гэсэн манай хүүхд хичээл хийдгүү нэгэнтээ одоо хоцорцсон гэд бас орхичих тохиолдлууд хүүхдүүд өөрсдөө би саяны одоо охин шиг тий би хизээч ингэж ойлгоно гэж бодож байсангүй гэд угаасаа л өөрийгөө би ойлгохгүй гэд ботчихдаг юм тохиолдлууд ингээд хүүхдүүд хаягдчихдаг. Гэтэл одоо нөгөө хоцрогдлоо арилахгүй хүүхэд байдгийн байна гэдгийг та сая хэлж өглөө. Тэгээд ээж аавд болгон сургалтын төв, боловсролын төв, за сургуулиудыг ярихдаа багш нь хэр сайн байл гэж асуудаг шүү дээ. Тэгэхээр багшлах одоо боловсон хүчин хичээлийн баат суурийг мэдээж одоо сонголт болгон дээр асуудаг байхаа байж үү. Тэгэлгүй яах вэ? Одоо манай дээр математик, англи хэлийг ер нь дэлгэрэхтэй асуудаг л да. За тэгээд математикийн хичээлийн үед бол ерөөсөө багш нар маань ер нь маш өндөр чадвартай, туршлагатай. За тэрнээс гадна хамгийн гол нь нөгөө хүүхдийнхээ төлөө гэсэн бүр өстө бараг 1000% тийм сэтгэлтэй тийм багш нар байгаа. Тэгээд бидний гол одоо зорьдог зүйл юу вэ гэхээр эн чинь нөгөө хүүхэд байхгүй те хүүхэд маань өөрөө хүсэл мөрөөдөлтэй те хүсэл мөрөөдөлтөд хүрэхин тулд эн чинь тодорхой хэмжээний цаг хугацаа за тэгээд итгэлийг тэгээд ирж байгаа. За дээрэс нь эцэг их нь юу гэдгийг их айхтар их ингээл илүүдэ гарсан мөнгөтэй дөө ч юм уу ингээд сургаагүй штэ. Тэгэхээр хүн ер нь их тийм амьдралынхаа явцад миний хувьд одоо багш нартай л дэгний зүйлүүд тийм хүүхэд ер нь хүүхэд гэлтгүй ер нь хүн тийм амьдралынхаа явц тийм олон одоо сургалтын суудаггүй. Энэ бол сургалтын сууна гэдэг бол ерөөсөө маш цөөхөн тохиолдол байдаг. Дээрэс нь одоо тэрэнд зарцуулах гад гаргаж байгаа мөнгө гэдэг бол тийм одоо амархан бас гардаггүй тийм. Тэгээ цаг хугацаа тэгээд хичээлийнхаа хажуугаар ирээ сурна гэдэг бол энэ ерөөсөө нэлээ ийм хүнээс их хүчин чармайлт гардаг зүйл байдаг. Тэгэхээр бид нар юу гэдгийг энэ тэгээд ирж байгаа энэ том итгэлийг те амьдралаа ингээд өөрчлөе би ингээ гэд ирж байгаа энэ хүүхдийн итгэлийг ерөөсөө ингээд алдаж бид нар ерөөсөө хизээч болохгүй гэж хэлдэг байхгүй юу? Тийм. Тэгээд ер нь тэр утгаараач гэсэн дээрэс нь багш нарын маань хувьд ч гэсэн ер нь өөрөө ч гэсэн маш их тийм өндөр ухамсартайгаар хүүхдүүдтэй хичээл заадаг. Үсээ сэтгэл төрхийн шалгалт гэдэг бол хүний амьдралыг өрөөсөө оронгоор нь эргүүлэх зүйл учраас энэ дээр өрөөсөө тийм чайхрамжгүй хандаж өрөөсөө болохгүй. Энийг хүүхэд аа ингэж ирж байгаа юм тий. Яг үүтэ энийг ингэсгээд явуулчих гэдэг тийм өрөөсөө огт байж болохгүй. Тий тэгж боддог. Манай яг үндсэн одоо философи тий боловсролын төв юм. Англи хэлний тухайд бас хэлний шалгалтуудад бэлдэж байна. Хаяг байршлуудын тухайд гээд ингээд дэлгэрүүлээд ярьж өгөөч. Саяхан манайх 3 дахь салбар гэсэн байгаа тийм. 3 дахь салбар маань арай илүү онцлогтой нэгдсэн. Тэрний үе хэр бас хүүхдүүдийн хүсэл сонирхол бас Монголдо сурхаас гадна олон улсын одоо шалгалт ээштэй SAT энтриг үгё, IELTS TOEFL үгё гэдэг нөгөө gap year буюу үнчцэн хүүхдүүд гэдэг. Сургуульд амжилттай орохын тулд бүтэн 1 жил өртөө одоо gap year гэж үнчсэн жил аваад тэрэндээ зориулж одоо ингэж бэлддэг өөрийгөө бэлддэг ийм хүүхдүүд байдаг л та. Тэгэхээр энэ хүүхдүүдтэй зориулаад
бас сургалтуудыг явуулж өгөөч гэдэг ийм хүсэлтүүд нэлээ их ирсэн учраас нөгөө холиод явуулаад байж болохгүйсэн учраас бид нар 3 дахь салбараа тусдаа нээгээд энэ нь болохоор одоо хаа хийсгэ River Garden-ы хажууд байдаг. Тэнд байрлаж байгаа шинэ салбараа нээсэн байгаа. SAT, IELTS, TOEFL, College Prep гэд сургалтуудыг бас явуулж байна. За саяхан нэгдэд удаагүй 10 сараас эхэлсэн боловч ерөөсөө амжилтууд ерөөсөө ар араасаа зурсан хүүхэд болгон дээрээс гарч байгаа. Тэгээ энэ маань өөрөө бидний бас нөгөө туршлага дээрээс нөгөө үндсэн философи маань ч гэсэн нөлөөлж байгаа гэж бодож байна. Тэгээд хүүхдүүдэд маань ерөөсөө Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн нэрэмжит тэтгэлэг гэдэг хүртэл олгогдсон байна. Тэгээ маш өндөр тэтгэлгүүд 700 сая төгрөгний гэдэг ийм тэтгэлгүүд гэдэг ч юм уу те ийм хүүхд болгон дээр нь өндөр үр дүн гарч байгаа гэж ойлгож байна. Том зоригтойгоор үйл ажиллагаагаа явуулж хүүхд одоо бэлдсэн хүүхд болгоно хүссэндээ хүрч зорьсон сургуулаа авах гэдэг бол та бүхний бахархал байна. Танай сургалтын одоо бас нэг давуу тал нь хүний хөгжлийн талаар бас нэмэлт сургалтуудыг хүүхдүүд суралцаж байгаа хүүхдүүдтэй өгдөг гэж тоолдсон. За энэ нөгөө хувь хүний хөгжлийн хөтөлбөр гээд манад одоо 15 оноос хойш хэрэгжиж байгаа төр одоо завсарлаад энэ жилээс дахиад хэрэгжиж эхэлсэн байгаа. Ер нь яг уу энэ хөтөлбөрийн гол одоо зорилго нь юу вэ гэхээр soft skill hard skill гэд хоёр зүйл байна. Нэг нь болохоор hard skill гэдэг маань бидний олгоод байгаа одоо саяны ярьсан сургалтууд байна тий. Одоо яг үндсэн одоо боловсрал гэсэн. За харин хичээлүүд гэсэн. За харин нөгөө soft skill гэдэг маань хүнтэй нөгөө харилцааны ур чадвар, за мөн ярих ур чадвар, тий өөрийгөө илэрхийлэх чадвар, тайлбарлах чадвар гэд тухайн хүүхдийг ерөөсөө ямар одоо тий химжээнд одоо нийгэмшүүлэх вэ нийгэмшүүлж болох вэ гэдгийг л бид нэр одоо зааж байгаа гэсэн үг. За амжилт бол ерөөсөө зөвхөн дан soft skill ч юм уу эсвэл зөвхөн дан hard skill-ээс шалтгааллахгүй энэ хоёрын яг зөв хослол хэрэгтэй байгаа. За soft skill гэхээр маш олон ур чадварууд ер нь бол байдаг. Энэ дээр миний бас уншижсэн ном дээр хүртэл бас гарсан. Гарч ирсэн л да олон ном дээр гарч ирсэн. Юу вэ гэхээр хүү ер нь нөгөө илтгэх өөрийгөө одоо ойлгуулах, зөв ойлгуулах гэдэг нь өөрөө одоо амьдрах чадвартай шууд хамааралтай байдаг. За тийм миний бас нөгөө бизнес удирдлагын багш тэгээд Маслогийн хэрэгцээний онол гэдэг. Тэгээд тэн дээр хүн өөрийгөө нөгөө хэр зэрэг илэрхийлж чадна те. Тэр хэмжээгээрээ бусад бүх хэрэгцээгээ хангах боломжтой гэж одоо бүр анлан байж байгаа нэм гурвалж байна. За тэгээд тэгэхээр ер нь яг энэ дээр үндэслэн нэгдүгээрт дээрэс нь нөгөө хүний амжилт маань өөрөө нийгэмтэй буюу хүмүүстэй хэр зэрэг бусдын хэр зэрэг ойлгох тий бустай хэр зэрэг зөв харилцах ур чадвараас бас хамаарч байгаа гэж үздэг. За тэр дундаа нөгөө мэдлэх чадварч гэдэг юм энэсээс их хамаард юм байна л да. Гэтг шиг ингээд ер нь хүн ер нь өөрийгөө хэр зэрэг зөвөр илэрхийлж өөртөө хэр зэрэг ихтгэлтэй байж ярьж байгаа бодож байгаа хэлж байгаа одоо зүйлээ хэр зэрэг хүнд тайлбарлах чадвар одоо тий тайлбарлах чадвараас хүний ер нь нөгөө амжилт шууд шалтгаалдаг юм байна. Их олон ур чадрууд байгаа. Гэтэ эндээс бид нар сонгоод энэ ярианы ур чадварыг хөгжүүлэх хөтөлбөрийг авсан. Аваад хэрэгжүүлж байгаа. Тэгвэл яг хөө энэ дотроо шигтгсэн өөрийгөө таних, би хэн бэ, тэг бусдын төлөө юу хийж чадах вэ гэдэг ийм нөгөө софт бусад ур чадруудыг дагалдуулж хөгжүүлж байгаа гэсэн үг. Хүүхний харилцаа, хандлагын талаар энийг бас л одоо тусгайлан авдаг сургалтууд энийг шүү дээ. Тэгэхээр ингээд хичээлүүд дээрээ, сургалтууд дээрээ хамтдаад шигтгэж өгч яваад бас тийм давуу талууд байна. Нэг 7 өдрийн нэг өдөр үн төлбөргүй явж байгаа. 3 удаа нөгөө үндсэн хичээл дээрээ суув. Тэгээд нэмэлтээр 4 дахь удаадаа энэ хой хүний хөгжлийн хөтөлбөр дээрээ суух боломжтой. Тийм. Та түрүүн зорилгынхаа тухайд бас цус дурдчихсан л та мэдээж одоо яг энэ явуулж байгаа үйл ажиллагаануудаараа амжилт гаргана гэдэг бол та бүхний зорилгоо. Тэгэхээр урт хугацааны зорилгыг нь асууж болох болоо боловсралтын төв. За ерөнхийдөө олон улсад бид нар бас олон улсад байгаа хүүхдүүдтэйгээ харилцах юм сонирхолтой байгаа тийм.
Олон улсад байгаа хүүхдүүд гэдэг маань. Аа, ер нь яг хөө зүгээр салбараа олон улс руу салбараа нэгж зорилготой байгаа гэсэн топ чинээс юм. Салбарын хаяг байршлууд бас дэлгэцэн дагуур гарч байгаа. Мэдээж одоо та бидний ярилцлагыг сонсож байгаа ээж аавууд, суралцахыг хүссэн хүүхэд залуус маань хаяг байршлуудыг тодорхой мэдэж авч байгаа. Хамгийн ойр салбар нь аль вэ? Анги танхимын дүүргэлтийн тухай тэгэл хамгийн одоо нийтлэг асуудаг асуултууд байдаг шүү дээ. Тэгэхээр хүссэн хүүхэд болгон суралцах боломжтой мэдээж. Тэнгүүт өнөөдөр одоо бүртгүүлээд суралцах боломжууд байна уу? Анги дүүргэлтийн тухайд хэсэг байж байгаа хугацаа зарлагддгийм үү өдөр бүхэн бүртгээд явах уу? Аа, ер нь яг нөгөө банк бүртгэл бол явагдаж байгаа. За тэгээд сургалтууд бол их ойрхон ойрхон эхэлдэг. За тэгээд анги дүүргэлтийн үед болохоор ер нь нэг 10-15 хүүхэд цох одоо үүтэй одоо лимиттэй. За тэгээд энэ маань өөрөө бага ангийн хүүхдүүдийн хувьд бас арай бага, нэг 6-8 хүүхэд байна. Аа, за тэгээд ер нь бол гол нь бол нөгөө багш хүүхэд болгонтэй 100% тулж ажиллах нөхцлөөр л хангаж байгаа гэсэн үг. За жишээ нь хэд манай энэ 3 сарын хөтөлбөр дотор нэг хичээл хэд 120 цаг үзнэ. 40 минутаар 120 цаг үзнэ. Аа, энэ маань өөрөө ерхий боловсролын сургуулийн яг бүтэн нэг жилийн хөтөлбөртэй бас 100 хэдэн цаг гэдэг юм лээ. Яг дүүцдэг гэсэн үг. Тэгэхээр юу гэдгийг хугацаа нь бага санагдаж байгаа боловч нөгөө маш богинохон хугацаанд ингээд шахсан хөтөлбөр гэж ойлгож олно л доо. За тэгээд хүүхэд нөгөө нэг 40 минут нэг суугаал, өнжөөл 2 өнжөөл дахиад магадгүй ингээд дахиад 40 минут суугаад ингээд яваад тахлаэр гол юурээс ахихгүй байгаа шалтгаан энэ дээр байгаа да. Ерхий боловсролын сургуульд хүүхэд ерөөсө 12 жил сурсан ирнэ. Яагаад өнөөдрийг хүртэл ингээд юу ч сураагүй байгаа бэ гэдэг нэг асуулт байна шүү дээ, тийм. 12 дугаар ангийн хүүхд мөртлөө одоо ерөөсө тухайн хичээлийн талаар баг ойлголт байх. Тодорхой агц гардггүй. Ерөөсө баг ингээд агц гардггүй. Одоо 7-8 дугаар ангийн төвшин дээр байгаа хүүхдүүд маш их байдаг байхгүй юу? Ерөөсө баг дийлэнх юм. Тийм. Айхтар тийм сайн болцсон хүүхд ер нь ховор. А тэгэд энэний нөгөө шалтгааныг нь харахаар ерөөсө яг тэр л байна. А 7 нэгт нэг 3 удаа нэг математикийн ч гэдэг юм англиний хичээл орлоо гэж бодъё л доо. Тэр нь 40 минут ороод. За тэгээд нэг 40-50 хүүхдтэй суучна. Тэгээ багш нь яг тэр хүүхдийг яг ойлгож байгаагүйг нь ерөөсөө огт мэдхгүй баг өнгөрөнө. Тэгээл яг урдуур сууж байгаа жоохон хүүхдүүдээ хүүч яа чинь ий чинь гээд за эсвэл нэг сайн хүүхдүүд дээр хүүч яасан исэн. За чи нэг энийг хүүхдүүдтэй л өгч гэдэг юм уу. Ингиж харьцаж байгаа болохоос яг голд нь үлдчихэж байгаа баг ингээд 20-30 хүүхэд нь ерөөсөө үлдчихдэг. За энэ яг тэ боломжийн за энэ нэг өөрөө бие даага ав авчдаг ингээд ерөөсөө ингээд үлдчихдэг тий. Тэгэхээр энэ тал гол учир байна. Ерөөсөө их хол хол хичээл үзээд байна тий. А сургалтын төвийн давуу тал юу вэ гэхээр богинохон хугацаанд өдөрт 40 минутаас 40 минутаар 3 цаг үзчихэж байгаа хичээлэг. Тэгэхээр нэг хичээлийг бүрэн ойлгоод нэг сэдвийг бол яг тухайн өдрөө бүрэн ойлгоод дуусгах нь байх гэсэн. Тэгээд холбогдлолтой бүх бодлогын нэг дор үзнэ. За тэгээд удалгүйгээр маргааш нь ч юм уу нөгөөдөр нь өнжөө дахиад 3 цаг үзнэ гэдэг маань өөрөө ингээд ерөөсөө нэлээд нухуулах нь тий. Тий, ерөөсөө гол одоо нөгөө ноу хав гэх юм уу тий. Сургалтын төвүүдэд яагаад хөвгт сураад одоо ахис төвшөлт гардаг вэ гэхээр богино хугацаанд хичээлүүдийг үр дүнтэйгээр шахаж үзэж байгаа. Тэгээ энэ өөрөө чухал. За бүр цаашлаад манай нөгөө зуны хөтөлбөр бүр их өндөр амжилт үзүүлдэг. Юу яа гэхээр зун бид нар бүр өдөр болгоорчдаг байхгүй юу? Өдөрт 40 минутаар 3 цаг буюу өдөрт 2-2 цаг нэг хичээлэг. Тэгэхээр өнжиж ирэхгүй нөгөө нэг хүний тархины хүлээж авах чадвар чинь тийм билээ шүү дээ. Ерөөсөө минут секунд ингээд өнгөрөх тусмаа ерөөсөө нөгөөдгөө эргэж санах чадвар нь буураад итдэг. А маш богинохон хугацаанд нэг 24 цагийн дотор сэргийгээд үсэх юм бол тэр нь өөрөө мартахгүй байх магадлал нь 90% болоод байдаг. А нөгөө өнжөөд ч юм уу ингээд яваад тахлаэр мартах магадлал нь улам ихсэж тахна шүү дээ, тийм ээ. Мартах магадлал нь 90% байдаг бол маш богинохон хугацаанд маргааш нь нөгөөдөр ч юм уу ингээд сэргийгээ сурах тусмаа илүү сайн байгаад тахна. Тэгэхээр зуны хөтөлбөр ерөөсөө маш өндөр амжилтыг үзүүлж байгаа. А тэгээ бид нар тон одоо орон нутгаас их хүүхдүүд ирдэг л те тэр хүүхдүүдэд зориулсан уг нь бол зорилго бол тэр байсан холоос нөгөө
ирж байгаа хүмүүсийг 3 сар чингаа суу гэл гэрээс нь хаал суулгаад байл энэ ч өөр айгу хүүхдэд хэцүү байхгүй тий гэр орноос хаал. А тийм болохоор бид нэр богинохон хугацаанд одоо ингээд сургая гэд өдөр болго ингээд шахаад ордог болсон. Одоо ер нь бараг 7-8 жилийн өмнөс тийм болсон байгаа. Тэгээд тэгсэн чинь хараа үрдэн айгу өндөр гараад. Тэгээ энэс ер нь дүгнээд ийм дүнэлттэй болсон. Тийм аль болох шахна л зүг юм байна. Тийм. Хоцрогдол бий болж байгаа үндсэн шалтгаануудын нэг тэргүнд төрөний таны дурдсан ерөхи боловсролын сургуульд ердөөсөө л 7 хоногт өнжөөд ч юм уу 2 өнжөөд 1 40 минутаар ордогос үүдэлтэй хоцрогдол үүсэж байгаа гэдэг нэг тэргүний шалтгаан болж байна. За дээрэс нь аав ээжүүд за хүүхдээ бид нар сур гэж хахадгүй. Үнэхээр сурыг гэснэ хүүхэд сураал. За тэр тусмаа одоо нөө зэт үеийн зэт генерашн гэж ярьж штэ тий. Сурыг гэснэн бол хүүхдүүд угаасаа сурна. Сурахгүй л бол наад чинь хүчлээд хэрэггүй гэдэг бас нэг нийтлэг одоо ярианууд бий боллоо л дээ ээж аваадын одоо дунд. Энэ одоо хэр одоо юутай гэдгийг үнэн бодтой гэдгийг. Үнэхээр одоо хүүхдээ бид шахах хэвтэй юу? Сургалтын төвд сураа гэд аваачаад бүртгүүлэх ёстой юу? Эсвэл болвол манай хүүхдээ тэртээ тэргүй одоо хүн бүхэн математикч болох хаалт бүгэ гэд орхих хэвтэй юм. Яг уу би өөрөө одоо сургалтын төв ажилуулад ингэж байгаа боловч миний хувьд баг зэрэг тэр тал руугаа хүүхдийг заавал тэгж тээ бүх хүн математикч болохгүй гэдэг бид болохгүй шүү дээ тэ энэ хандлага юу яг үн дэлхийд аяраа л би болж байгаа хандлага л та тэгэхээр юу гэдгийг бид нэр арай жоохон смарт ухаалаг байх хэрэгтэй байна тэ а хүүхдийг одоо шахаас илүүтэй илүү ач холбогдлыг нь ойлгуулж ярилцсан чухалгаад чи заавал сурч идэхгүй бол ингээд одоо годомжинд гармаар гэж одоо ингээд нэг хүнийг ингээд хит ингээд буруугаар шахаж болохгүй байх нэ харин яагаас сурах юм бэ яавал энэ одоо яагаад юм ач холбогдолтой юм бэ гэдгийг илүү ойлгуулах хэрэгтэй за тэрс ма багш нар олын ерөөсө маш чухал багш нар маань ойлгохгүй хүмүүсийг шууд л ингээд чи ерөөсө ойлгохгүй чи тэнийг мангар те энийг заавал хийх хэрэгтэй гэж ингээд идэх болохоос ш энэ хичээл одоо үзснээрээ чи ямар хүн болох юм чиний амьдралд ямар хэрэгтэй энэ хичээлийн гой гайхалтай зүйл нь юу юм бэ те яагаад энэ зүйл ингээд байгаад байгаа юм бэ энэ юуг судлаад идэх юу бүтээгээд идэх энэ байснараа хүн төрөлхтнийг яаж өөрчилсөн гэх мэтчлэн одоо нөгөө хүүхдээ илүү сонирхлыг нь татаж уг нь бол хичээл арах хэрэгтэй байгаад байдаг яг уу тийм багш нар л байгаагүй үсгээгүү гэхдээ дийлэнхтэй манай дээр ирж байгаа тэр хүүхэд болгоны одоо хэцүү байгаа зүйлсүүдийг л ингээл ярьж штэ тэ тэгэхээр ерөөсөө багш нь дандаа л муу тэ ийм гэж ингэж хэлдэг ийм зүйлс их сонсогдож байгаа. Энийг бол ерөөсө өдөр тутмандаа сонсож байгаа. Зоригийг нь мохоочд гэм шиг. Тийм. Тэгэл эцэг ихийн ирэхээр л манай хүүхдүүдээ хүртэл өөрсдөө тэгнэ. Манай хүүхд ингээл хажууд нь ерөөсө энэ юу ч ойлгохгүй. Юу ч мэдхгүй. Юу ч чадахгүй. Одоо ингээл энийг сургаадаг одоо чад мэдтээ гэд ингээд өгдөг. Ерөөсө хүүхдэд тэгж хэлж болохгүй. Тэгээд ингээ ойлгохгүй ойлгуулах нь таны өөрөх штэ үг нь бол. Одоо хүүхэд бол мэдхгүй байж болох байхгүй юу те. А тэрийн мэдүүлэх нь багш үний өөрөг болохоос мэдхгүй байнгээ загнаад байж болох байхгүй. Мэдхгүй байгаа бол би энэ хүүхдүүдэд яаж мэдүүлэх вэ? Ямар арга зам хэрэглэх вэ гэд өөрийнхөө нөгөө чадварыг, скиллийг те тэр арга зүйг өөрчлөх хэрэгтэй. Арга зүйг одоо сайжруулах хэрэгтэй. А тэрнээс шүүд юу гэдгийг ерөөс ойлгохгүй хөт гэж алгаа. Бид одоо төрөн хийсэн тийм ер нь байхгүй. Яг уу яг бүтээгдэхүүн гарч байгаа юм шиг амлж чадахгүй. Гэхдээ бидний туршлагаас харахад ерөөсөө тэр мөн хөхөт гэж алга байна. Сурахгүй хөхөт гэж алга байна. Энийг бол бүр баттай хэлмээр байна тийм. Тэгэхээр багш нарт одоо юу гэдгийг хөхөтийг бити ингээд чи муу тэнийг мангар наатай ойлгохгүй ямар сони ингээд ингээ гайхаадах юм байна. Энэ өөрөөх асуултыг нь өөрөөсөө хаймаар агаад байгаа. Тийм. Та тэр хүүхдийг ойлгуулж чадахгүй болохоос тэр хүүхэд ойлгохгүй байгаамаа гэдэг зүйлийг хэлмээр байгаа хгүй юу? Тийм. Сурах хугацааны тухайд бас нэг өгөгдөлтэй хүмүүс байдаг шүү дээ. Хурдан ойлгодог зааны тий удаан хугацааны явцад ойлгодог ч гэдэг юм. Тэгэхээр сургалтын одоо хугацааны тухайд яг энэ хугацаанд амжиж чадаа сурж байгаа хүүхдүүд байна. За удаан хугацаанд яваад сурж байгаа хүүхдүүд байна. Аха за би нөгөө яагаад 3 сар болгосон бэ гэдэг нөгөө шалтгаанаа бас нэвтрүүлгийнхэнд хэлсэн те 3 сар дотор бол ерөөсөө сурахгүй хөт гэж алга байна те а 2 сард бид нар бас заадаг байсан 2 сар дотор төртөл ерөөсөө
маш өндөр одоо маш мөнхүүд маш сайн болчтой гэсэн. Тэгэхээр одоо 3 сар болгоцсон учраас бүурч тэн дээр ягаад тах юм байхгүй, санаа зовдох юм байхгүй. За эсэлтийн өрхийн шалгалт гэдэг бол зөвхөн 12 дугаар ангийн хичээлийг бас байдаггүй. 7-оос 12-ын бүх хөтөлбөр багтдаг учраас бид нэр одоо 3 сарын дотор 7, 8, 9, 9-р ангийн хичээлийг арай бага, арай хурдан үзээд тэгээ 10, 11, 12 дугаар ангийн хичээлүүд дээр нэлээ одоо түлхүү олон цаг ажиллаад тэгээд бүрэн хоцрогдлого болгоод эсэлт ерхий шалгалтын тестэн дээрээ давхар давхар ажиллаад ингээд бүрэн бэлтжиж байгаа. Тийм. Тэгэхээр хугацааны үед яг ээшийн хөтөлбөрийн үед бол ерөөсө 3 сараас заавал одоо би ойлгохгүй байх олон сар сурах хэрэгтэй ах гэдэг юм. Эсвэл нөгөө зарим хүмүүс маань ингэдэлтэй би хитрэх юм уу? Тэг ичээд байна. Ганцаарчлсан хөтөлбөр байна уу гэж асуудаг. Аа бас тэрэн дээр айх одоо зүйл байхгүй юу вэ гэхээр энд баг одоо юу гэдэг 3 сар суух гэж болохоос ш 3 жил суух гэж байгаа ш тэ гэж хэлдгийг. Тэгээ энд ямар ч хөөхтэйсэн чи тэн дээр ерөөсө битээ санаа зов. Манад бол ганцаарчлсан хөтөлбөр гэж бол байхгүй. Аа нэгдүгээр одоо юу гэдэг багш нар маань орж ирж байгаа бүх одоо хитэн цаг хүмүүсд нэг бүршлэн заагаад ингээд суух одоо манай дээр бол ачааллын үед бол боломжгүй байна. Гэхдээ бид нэг групптэй бол яг нөгөө 100% тулж ажиллах боломжоор хангацсан байдаг учраас дээрэс нь багш нар сэтгэл зүй манай өөрсдийн философич гэсэн ерөөсөө нэг хүүхдийг ч гэсэн үлдээхгүй те бүрэн ойлгуул яа гэдэг юм сэтгэл зүйтэй байдаг учраас тэр би ойлгохгүй байх заавал ганцаарч сумаар байх гэдэг энэ зүйл бол заавал шаардлагагүй. Тэгээд бүгд л адилхан зорилготой. Ерөөсөө энэ хүүхч надаас муу юм биш тэгээ доглодох юм байхгүй шүү дээ тэнд тий. Бүгд л юм сурах гэж ирсэн юм чинь. Адилхан сурах гэдэг санаа зовлтгүй байгаа. За баярлалаа. Боловсролын салбарт тэр дундаа одоо сурагч хүүхэд залуусын одоо оюуны мэдлэгт оруулж байгаа хөрөнгө оруулалтад нь илүү их амжилтыг хүсье. За зорж ирсэн мэдээлэлээ өгч чадсан байх гэж итгэж байна. Тэгээд нэвтрүүлгийн хуваарлыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Кофе цайо нэвтрүүлгийн элч тугаар энэ хүрээд өндөрлөж байна. За хамтдаа ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Энэ удаагийн зочин Top Genus боловсролын төвийн захирал Майд Цэцэг хүрэлцэн ирж үзэгч та бүхэнд за боловсролын төвийн талаар за хүүхэд залуус оюутны сурагчдаа зориулан явуулж байгаа сургалтынхаа үйл ажиллагааны талаар дэлгэрэнгүй мэдээлэл өглөө. Хамтдаа ирсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.